За би гэдэг хүн хизээ нэг өөрийн гэсэн гэр орон тоолж ин хөргөчний наалтуудаа наах юм болоо. Тэгээ наах газар болтохгүй энэ гоёл чимглийнхэн савандаа наагаад ярий гэж бодлоо. Ингээд наагаа авчлаарай. Гайгүй мө? Замарсыг болохоор юм шиг байна. Өнгөрсөн жилээс овоо хідэн олон газраар аялсан болохоор багтахгүй байна. Замарсаа ингээд авчлаа. За ингээд эхлэе. За өмсөд зүс юмнаас нь харагдах бах. Би ийм Harry Potter-ийн музей үзсэн. Тийм Harry Potter-ийн маань юу байна? Тэгээд очиод ийм оролтыг авсан. Энэ оролтноос амар үнэтэйсэн $60 ч илүү. Тэгээс ганц удаа авч байгаа юм чинь гэж бодоод энэ оролтын тэгээд ийм юу тавсан. Наалттай. За тэгээд Hobbit-ны буюу Нисландаар ингээ аялсан байна. Тэгээд зөндөө газар аялсан. Тэгээд алтны уурхаар талт үзсэн. Өөрчөө би юу үзлээ? Titanic музейд үзээд ингээд зөндөө аялсан байгаа. За тэгээд аяллаасаа хамгийн эхлээд Harry Potter-аас эхлэе гэж бодлоо. За Harry Potter маань болохоор өнгөрсөн жил аялахад нэг хүний тикет нэг $35 байсан. Нийтдээ нэг маш том нэг 120 м квадрат юм том өрөөг одоо юу гэдэг бүр ингээд дэлгэцний одоо бүр гайхамшиг бүр ингээд touch screen-ээр ингээд бүх ингээд юугаа бүх өрөөнүүд ингээд чимгэлсэн. Тэгээ Harry Potter-ны бүх танхим байдаг штэ. Нийтдээ нэг 5 танхим, тавуулан ингээд танхимаар нь чимгэлээд тэгээд ч өнгөөр ингээд хооронд ингээд байлдаал тийм болдог. Бүх юм ингээд харуулсан тийм гоё музей үзсэн. Яг музейн талаа 1 цаг гэсэн боловч ер нь дотор нь ингээл ороод одоо эд шидийн ингээд дагаж дуурайж хийгээл ингээл тэгсээр хагаад ерөөхдөө 2 цаг гарan болсон. Тэгээд маш гоё музей болол үзсэн. Тэгээд би хажуугаар ингээд бичлэгүүдэд тавиад яриад явъя гэж бодлоо. Harry Potter музей надад хамгийн таалагдсан зүйл нь болохоор нэг эд шидийн ном нь ингээд дэлгэцэн дээр гараад тэгээд тэрийг дагаж хийгээд тэгээд эд шидтэй ингээд юм шиг болоод тэгээд дээрэс нь бүх тухайн одоо хувцс хунаар бүгд ингээд музейн дотор ингээд хадгалаастай байсан. Тэгээд хамгийн гол нь тэр нэг Hogwarts-ийн сургуулийг тэр чигт ингээд бий болгоцсон мөр хоолны танхим шуум ингээд нэг цагаан нэг шар шуум ингээд хажуугаар ингээд дэлгэцний хажуугаар ингээд нисгэр тэр хэсгүүд нь бол үнэхээр гоёсэн. Ер нь бол сүүлийн үед ингээд одоо тий LED дэлгэцэн дэлхийн ертөнцид гарч ирээд за цаашлаа бүр ингээд touch screen. Тэгээд сүүлийн үед миний Titanic үзсэн нөгөө VR ингээд шил зүүж ягаад бүр бодит ертөнцид 6D ертөнцид ингээд оруулж ягаад одоо үзүүлдэг тийм сүүлийн технологийн гайхамшигтай ингээд хослсон. Одоо урлагийн бүтээл гэх юм уу те одоо адгийн нэг Монгоны музейдсэн ингээд бүр ингээд хан, шал, тааз бүгдийг ингээд дэлгэц болгоод бүр ингээд хүний нэг mesmerism гэдэг нэг байглаас цаанаас өгсөн гайхшуулсан тийм одоо адреналин алгарсан тийм нэг гоё зүйлүүдийг бол өнгөрсөн жил үзсэн. Тэгээ тэр одоо дэлхийн одоо тийм технологийн гайхамшигуудтай ингээд хослсон одоо музейг үзэх юм бол хүн ингээд цаанаас ингээд тарих ингээд бүр вау хөөх гэл бүр цаг минутад ингээд дуалцаараа таарсан. Тэгээд тийм гоё музейг ингээд үзээд одоо дээр үед одоо миний бодож одоо музей ингээд 10 жил тахад ингээд ангиара галерей музей үзэхээр л ингээд дөрвөлж байгаа хааны дотор ороод ингээд дөрвөлжин зураг үзэл юм уншаа явдаг байсан бол одоо сүүлд ингээд чихвчтэй. Тэгээд яг чихвчтэй ингээд орчуулгатай явах юм бол нэг нэмэлтээр нэг $15 төлөөд орчуулгыг ингээд үзээд тэгээд давхар ингээд юм уншихгүйгээр шууд орчуулагч ингээд чихвчээр ингээд автоматар яриад явах юм лээ. Тэгээд даанч монгол хэлэл байхгүй учраас би ингээд чихвчийн зүгээгүй шууд ингээд музейнүүдэд үзээд явсан байгаа. За Harry Potter музей бол үнэхээр л гайхалтай. Би ингээд та бүхэн миний бичлэгээс л харж байгаа. За дараагийн гайхамшигтай аялал гэх юм бол би Нисланд явсан. За Нисланд мэдээж хоноор алдартай. Тэгээ хамгийн гол нь би Нисланд 2 өдөр амралтай 2 өдөр очихоор явсан. За тэгээд энэ маань болохоор яг Австралиас нэг 2 цаг нэг юугаар онгоцоор яваад очсон. За тийм учраас нэг билет нэрч очих нэг $400. Тэгээд ерөөсөө Японы нэг өдөр хоноод ингээд Hobbit-ын буюу одоо энэ маань бол Auckland гэж ярьдаг. За нийтдээ Нисландын ерөнхийдөө алдартай хэд хэдэн хотууд ингээд энд байдаг. Auckland, Rotorua, Wellington, West Coast, Christchurch,
Queenstown гэдэг хэдэд хотууд байдаг. Яг монголчууд аялахаар хотуудаар ингээ машин түрээслээд шууд явчихдээ юм бэлээ. За миний хувьд болохоор би амралтын өдөр зүг ганцаараа аялахаар явсан учраас Нидерланд шууд Auckland-ыг сонгоод явсан байгаа. Тэгээ Hobbit-ыг болоод үзсэн. Тэгээ бүдрэ Hobbit-ыг мэдчихэж штэ бүгжнээсэн киногоор алдартай. За энэ дээр би юуг танилцуулъя. За тэгээд Hobbit-ийн музей болохоор юу болсон бэ гэхээр ерөөсөө нэг өдрийн туур аялал гэж байдаг. Туур аялал маань $200. Тэгээд $200-тай болохоор би буудлаас ирж авах үйлчлэгээ нийтдээ 8 цагийн аялал байсан. Тэр маань болохоор Auckland буудлаас нэг Auckland яг буудал маань хотын төвд Auckland-д байгаа. Цаашаага болохоор нэг цаг шахуу автобусаар биднийг явуулаад очоод тэгээд яг замдаа ингээл байгаль нь үзээд ерөөдөө Нидерланд бол ерөөсөө яг л тийм гоё хөдөө яг ингээ Монголд очсон юм шиг гээд хоньнууд нь бүр ингээд сэгсээсэн ингээд амар том хоньтой байт юм бэлээ. Манай Монгол хоньнууд ч амар хөөрхөн жижигэн ингээл том сүлтэй байдаг бол Нидерланд хонь ингээд сэгсээсэн цагаан тэгээд сүүл айгу бахтай тийм байт юм бэлээ. Тэгээд Auckland-аас цаашаа тэгээд нэг 2 цаг гаруй автобусаар аваад яг тухайн газартаа хүрсэн. Тэгээд газартаа хүрчээд бид нэр ингээд цаг болгон ингээд жижигэн автобусууд ирж авдаг. Тэгээ нэг хүн яг тэр дорд бүгд ингээд оруулахгүй юм бэлээ. За нэг хүсэл нэг 40-50-аар нь ингээд багцлаад ингээд бүгд нь ингээд хуваар зоогоод очиод ингээд нэг машинда нэг бүгд нэг 40-50 гэхэд нэг хөтөчтэйгээ ингээд яваад хөтөчөд байгаа хөтөч маань ингээд яг Hobbit-ны бүх ингээд газруудаар орчтой нэг жижигэн хаусуудаар явсан. За тэр хаусын доторх бүх эд хэрэгсэл хоол унд одоо бүр крантнаас усны хүртэл ингээд бод дээр гоожж байгаа тий. Бүр үнэхээр гоё жижиг ингээд мини ертөнцид ингээд шал өөр дэлхийд ирсэн юм шиг тийм мэдрэмж болторсон. Тэгээ Нидерланд очих юм бол Австрали ирэх юм бол заавал Нидерланд очиорой. Тэгээ Нидерландын Австрали хоёрын ялгаа гэх юм бол надад нэг айгуу сонирхолтой санагдсан. Хүмүүс нь нөгөө нэг амар өөр яг ингээд англиар ярьж байгаа боловч нэг манай нөгөө нэг бидний багтаа үзчихсэн нэг Google-тэй байдаг штэ. Амар том бор яг тийм нэг том гэд бор хар үстэй бор ингээд толгойтой том тийм биерхүү тэгээ онгоцны хөрчлөгчд нь хүртэл тийм амар том биеттэй том таацтай нэг ингээл backpack хүүхнүүд байсан. Яг тэр Google-тэй кинонд гардаг яг хүмүүсээ тийм билээ Нидерландаар. Тэгээ Нидерландын надад нэг хамгийн бахархам зүйл нь юу байсан бэ гэхээр нийтийн тээврээр одоо ингээл автобус тренер яхан болон одоо Австрали гэх юм бол ганцхан англиар ярьдаг байхгүй. Хизээч энэ хүмүүс аборжин хэллэр бол ярьдаггүй. Нидерланд очих юм бол англиар ихнээс нь бүх ингээд зүйлүүд ингээд одоо юу те буухчаа буудлынх нэрийг танилцуулангуудаа хажуугаар нь маори хэлээр ярьдаг юм билээ. Тэгээ надад маори хэл аягүй тийм сонирхолтой хэл санагдсан. Англиас бүр шал өөр. Тэгээд одоо ямар нэгэн газар очих юм бол заавал ч маори хэлээр давхар ингээд танилцуулдаг. Тэгээ бүх зүйл нь маори хэл англи хэл гэж хослсон явдгаар учраас Нидерланд надаас тийм бас эртний тийм хэллээ бас одоо хүртэл хадгалж үлдэж байгаа надад тэр нь л айгууд бахархам санагдсан. Австрали хэллээ би Австрали бол яг үндэ тийм аборигин хэлээрээс сонсоогүй. Яг ганц хоёр хүмүүсийн хоорондоо ярьдаг боловч тэрийг бол тэгэхээр тогтож ерөөс сонсоогүй. Тэгээд Нидерланд очих юм бол маори хэлийг бол маш их одоо сонсох юм лээ. Одоо онгоцны буудлаас ахуулаад онгоцны буудлын хүртэл давхар маори хэлээр ярьдаг, англиар ярьдаг. Тэр надад үнэхээр гоё ингээд шинэ ингээд яг өөр улсад ирсэн яг тэр мэдрэмжийг бол давхар төрүүлсэн. Яг үүндээ би ингээд Австралиас Нидерланд явхад надад тийм сонир санагдаагүй. За адилхан л бүх зүйл нь адилхан. Яг үүндээ очиход ингээд дэлгүүр одоо тийм хүнсний дэлгүүр calls үйл борт гэдэг бүгд ингээд бидний яг өдөрт очдог. Одоо тийм хүнсний дэлгүүр нь яг л Нидерланд бүгд байд юм бэлээ. Тэгээ дэлгүүрүүд нь хүртэл яг адилхан. Яг л дэлгүүрт очих юм бол ингээд Австралид явж байгаа юм шиг тийм мэдрэмж төрсөн. Гэхдээ хотын тээврээр очиод яг хөдөөнөдөлд нь очихоор бүр шал өөр хотод одоо улсад ирсэн яг бүр ингэ мэдрэгдэжсэн. Тэгээд надад Нидерланд бол маш их таалагдсан. Тэгээд очиод яг нийтийн тээврээр очиод өөрчлөлөхөд бол бүх зүйл нь яг л систем нь гэх юм уу те нийтийн тээврийн одоо бүх байгаа байдал хотын төлөвлөлт одоо нэг төөрөө тах зүйл ахгүй бүгд Австралид тэр хэсэг нь бол надад маш тэр нь бол адилхан санагдсан. За дараагийн нэг сонирхолтой зүйл нь юм бол за Titanic-аар ярив. За Titanic-ийн хувьд болохоор аяллаа болохоор бүр нэг VR шил зүүж агаад нэг цаг орчим музей байсан учраас ингээд бичлэгийг ямар ч боломж бол байгаагүй. Тийм учраас надад ерөөсөө бичлэг байхгүй.
За зүгээр дүрслээд ярих юм бол ингээд шууд ингээд юу яасан? Зүгээл ингээд нэг 5-8 хүнийг нэг багцолгоод ингээд яг ингээд туур аялал яасан. Ингээд өрөөгөө харах юм бол нийтдээ нэг 200 м² цаг өрөө байгаа байхгүй. Тэг ингээд шилээ зүүх юм бол ингээд одоо тийм Титаникийн бүр ингээд доотлынхаа нэг онгоцонд бүр ингээд хөлөгт орж суугаад хажуугаар нь хүмүүс ингээд баяртай гэл даллаж малал. Би ингээд даллах юм би ингээд гар мараа харж байгаа. Хажууд явж байгаа хүмүүсийг бас би харна. Тэр хүмүүсийг харахтаа би бол яг сүнсчээ юм ногоон дүрсээр л харж байгаа. Тийм учраас хоорондоо мөргөлдөөл те угаасаа бүдрэ шил зүцүүчээс байгаа мөргөлдөөл тийм зүйлээр өсөв болохгүй. Гэхдээ баримжааны хувьд болохоор жоохон наан цаана одоо те нэг 10-20 сантиметрийн наан цан нь бол ингээд жоохон мөргөлдгөө дэсэн. Тэр нь жоохон орон зай хувьд жоохон алдагдчихсан. Тэрнээс бол очиод ингээд те яг ингээд тэр онгоцонд ороо суугаад онгоцны хөлгөр бүр ингээд 3-т ингээд аялаад байгаа байхгүй юу. Тэг ингээд хамгийн гой зүйл ингээд мөргөлдөж усан ингээд мөстөө мөргөлдөж байгаа хэсэг байсан. Мөстөө мөргөлдөж байгаа хэсэг нь болохоор яг ингээд бодит дээр ингээд нүдэн дээр олцохоор ингээд хүний тархич айгуу сони юм биш ингээд биеэрээ мэдрэхгүй хэрнээ яг ингээд харж байгаа зүйлийг бодитоор мэдэрдэг юм байлаа. Яг ингээд мөстөө мөргөлдөөл ингээд ус ингээд цэлийг л ороод ирсэн чинь нэрээ бүр ингээд ламсгаад тавьчихтал нөө VR шилээ би ингээд бүгд ингээд тайлсан. Тэгтээ бүр амар сонирхолтой би ингээд живж байгаа юм шиг мэдрэж төрөөд тэг ялангуяа нөгөө нэг онгоцны хамгийн доотлын хэсэгт очиод бид нэг юу яасан нэг гал төлж нэг онгоцоо хөдөлгөөрөө халаасан тэр хэсгийг хүртэл бид нараас хийсэн тэр хэсгийг ингээд хийгээд ингээд өөдөөс ингээд халуун түүнэхгүй байгаа гэсэн тэг гал мал очмоч усрыг зачиж мачаад VR бол үнэхээр надад маш их таалагдсан. Тэр бол үнэхээр амар дэм сонин ертөнцөөс яг VR шилтэй бүхэл бүтэн 90 минутын турш ингээд онгоцны бүх хөлгөөр очиод бүр нэг Титаникийн цэнгүүн мэнгүүн болсон. Тэрүүнд нь хүртэл ингээд очиод бүр ингээд дагаад хүмүүс ингээд хажууд бүжиглээд ингээд нүдний шил дотор ингээд VR-аар бүжиглээд тахаар ингээд дагаж бүжиглэмээр ч юм шиг тийм маш тийм гоё тийм бодит ертөнцид ингээд дотор би өөрөө ингээд бүр ингээд ороод ирсэн тэр мэдрэмжийг бол төрүүлсэн. Тэгээд хамгийн тэр бас гоё хэсгүүдийн нэг бол тэр усан живж байгаа хэсэг байсан. Тэгээд яг ингээл ус ингээл нүүрнэр ингээл ороод ирэхээр бол ингээл амьсгаа тавьчихтал бүр ингээл ийм яг ингээ анхааруул бол үгдэм бэл үнэхээр ингээд хүний тарих ингээ бодитоор ингээ хүлээж авдаг учраас ингээ янз бүрийн толгой эргэх тийм зүйл ах бол бүдрэ гараа өргөрөө гэж хэлдэг юм бэлээ. Тэгээд тэр хаваар ингээд бүх ингээд хянагч одоо тий бид нэр ингээд одоо тайлбарлаад явж байгаа. Хэрэг янз бүрийн мөрөгч байгаа юм бол бид нар ингээд VR шил ингээд чичирнэ. Тэгээ бид нар магадгүй нэг цагаан ханы дунд тавьж байгаа учраас нөгөө нэг заримдаа нэг төөрчин онгоцон дотор төөрчин хаанаас эхлэхэд тэгэнгүүтээ нөгөө нэг юу зааварлагчаа дуудаад гарын өрөө зааварлагчаа дуудаад би нөгөө нэг юугаа онгоцныхаа тэр өдөр өрөөнд явж исэн чинь дараагийн аялал маань ингээд VR-аар ингээд зүг ингээд тайлбарлаж өгдөг. Тэгээ зүгээрээсээ би андуураа тавьчих юм бол шал өөр давхарлаа орчод байгаа. Мэдээж нэг үзэж байгаа юм биш ингээд зүгээ дагаад бүх юм үзмээр байгаа штэ. Тэгээ зүгээ алдаад явчихаараа нөгөө хүмүүсээ дагаад яахгүй зүгээ алдаад явчихаараа шал өөр нөгөө VR л орчиж байгаа. Тийм учраас жоохон тийм нэг жижиг сажиг тиймэрхүү юу хэмдэ нэг төөрөх асуудал нь VR дотор л гарсан. Тэгээ тэрийг болохоор яг ингээд хажууд маань ингээд зааварлагч мандаа очиж гар өргөд шууд ингээд тусламж аваад явах боломжтой юм лээ. За тэр бол Титаник бол надаас ёо үнэхээр гоё месмеризм бас болж өгсөн. За дараагийн хэсэг маань болохоор Вангоны хэсэг байгаа. За Вангон бол үнэхээр гайхалтай. Надаа Вангоны дээр юугаа наах гэсэн чинь наах газар маань юусоо олддгүй. За Вангон болохоор нэг амир ороод алхаал яваад байгаа зүйл ерөөсөй байхгүй. Нийтдээс нэг том өрөг одоо юу яцсан одоо таа хан тэг шалын бүгдийг ингээд юу болгоцсон байгаа. Ингээд дэлгэцсэн. Тэр шууд ингээд Вангоны бүх зургууд ингээд дэлгэцсэн дээр гараал ингээд хөдлөөл тэг Вангоны хэлсэн ишлэлүүд тэг тухайн Вангоны амьдралыг бүгдийг ингээд бүх дэлгэцсэн дээр нэгэн зэрэг гаргаж ирж байгаа нь бол надад тэр бол үнэхээр гоё байсан. Тэрүүн дээр бол би жинхэнэ гоё амралтыг мэдэрсэн. Нэг ингээ бүтэн цаг суугаад тий дэлгэцэд нь хараад ингээл яриагийн сонсоод Вангоны амьдралыг сонсоод байх надад бол үнэхээр гоёсэн. Тэгээ энэ юу айгу хөөрхөн, наалт айгу хөөрхөн бүх ингээ Вангоны нийтдээ алдартай зургуудыг бүгдийг ингээ нэг ингээ наалт болгосон. Унгаачлаа. За ингээ жижигэн зургуудыг ингээ бүгдийг ингээ юу болгоцсон.
ингээд чулуун саран золгогдсон. За энэ хамгийн алдартай ингээд бүх зургууд нь ингээд энд байгаа. За Ван Гогыг бол би үнэхээр шүтсэн. Энэ хүн хэдийч 1800 оны үед амьдарч ирсэн. Өнөөдөр айл хэдийн ингээд насан үед болцсон гэсэн одоо хүртэл ингээд тий зураг нь бүхэл бүтэн том дахиад галерей одоо тий дэлхийн дэвшилтэй технологиудыг ашиглаад бүр ингээд юу яасан дэлгэцийн уран бүтээл болгоцсон. Тэр нь одоо хүртэл ингээд нэр хүн дээр ингээд мөнгө олж байгаа. Одоо энэ хүнийг бас бишрэх маш гоё тийм юу яасан сэтгэл төрсөн. Энэ хүний амьдралыг бол хүмүүс одоо хүртэл ингээд зарч тий ингээ мөнгө олоод бизнес олгоод энэ нь болохоор дэлхийд дахинаар ингээ явж байгаа ингээ туур юм юу юм бэлээ галерей байгаа юм бэлээ. За ингээд бүх ингээ зургууд нь бисээ нэг нь унахчлаа олдгүй. Тэгээ зургууд нь болохоор үнэхээр алдартай одоо хүртэл ингээд дуурай амлан ч хүртэл ингээд гадуур зарагдахад маш үнэтэй байдаг шиг энэ хүний амьдралыг бас сонсоод надад үнэхээр бас таалагдсан. Нэг нь болдог газар дараа нь болчих. Энэ ингээд 9 ширхттэй ингээд нийт 9 ширхтийн магнит ингээд юу вэ? $20 илүү. Тэгээд ийм магнитыг олж авсан. Тэгээд Ван Гог гэдэг хүний амьдрал одоо тий яг ямар зургууд нь хэд тоонд гарч ирсэн гэдэг бүх ингээд түүхээр ингээд бичээстэй. Энэ зургуудаас надад хамгийн таалагддаг болохоор энэ Starry Night гэдэг энэ юу наа. Энийг болохоор 1888 онд ингээд зурж ирсэн билээ. Тэгээд амьдралын хамгийн онцлог зүйл нь юу гэхээр энэ хүний одоо тий бүх амьдралыг дуран зураг зориулсан дуран зургийн бүх одоо төрлөөр ерөөхдөө зурсан ийм гайхалтай хүн юм бэлээ. Уран зураг болохоор зөвхөн одоо биерээр одоо тий зүгээр ингээд цотон дээр зураг зогсох маш олон тийм техник гэдэг юм бэлээ. Бүх техникээр ингээд бүх зургууд нь ингээд яг тэр техник одоо тийм төрлөөр бүх зургууд тийм алдартай болсон гэдэг тий. Энэ хүн болол бүр уран зургийг бүр тэр чигт нь одоо эхлээс нь дуус гэдэг шиг бүх зүйлийг бол зурсан юм бүр төгс гэж хэлмээр одоо энэ хүний бүтээл нь яа харахгүй үнэхээр дэлхийн нийтэд одоо хүртэлтэй 200-300 жилийн турш ингээд одоо нэр хүндтэй байгаа нь үнэхээр бол одоо биширмээр юм байлээ гэдэг бол энэ хүний бол зургуудыг үзээд тэр техник одоо тэр зураг мэддэг хүнд бол энэ бол үнэхээр тийм шинтэн үзмэр зүйлээсэн. Миний хувьд болохоор тийм зураг арт галерейны сонирхгүй ч гэсэн надад тэр нь бол маш тийм бишрэмээр тийм одоо санагдсан нь болохоор уран зураг сонирхдаг хүмүүст бол бүр алмаар байсан бахал гэж би хэлмээр байна. За дараагийн зүйл бол миний зарим зүйлүүд яг унаад би ингээ хахалах гэдэг юм шиг айгаад байна. За дараа нь болохоор би Бендего гэдэг энэ хот руу явсан манахаас нэг 2 цаг цаашаага яваад энэ Бендего гэх хот байдаг. За энэ хот маань юугаар алдартай гэхээр алтаараа алдартай. За өөрийн гэсэн хүртэл юм алттай болж авсан байгаа алтны сорц зардаг. Тэгээд энэ Бендего гэдэг энэ газар нь болохоор энэ ер нь Австралийн хамгийн анх уулуурхай Австрали маань өөрөө нэг уулуурхайгаараас дэлхийн нийтэд экспорт хийдэг юм алдартай шүү. Тэгээд юм хамгийн анх алтны уурхайн болохоор энэ Бендего гэдэг газар үүссэн мэлээ. Тэгээд музейний хувьд болохоор нийтдээ 160 метрийн хүнд бидний бүр ингээд дагуулж ороод одоо юу үзүүлсэн бүх ингээ алтны тухайн үед бол алтыг яаж ухдаг байсан те. Ерөөсөө энэ маань одоо надад нэг гайхширсан зүйл нь юу гэхээр алт одоо зүгээр л уурхайг ингээ мөнгө олоод ус орно хөгжөө зогсохгүй. Энэ алтыг бол 1700 1800 оны ихээр ингээд ухаж гиснээр ерөнхийдөө шинжлэх ухааны бол үүссэн нь бол тэр нь надад амар сонир санагдсан. За ямар шинжлэх ухаан үүссэн бэ гэхээр мэдээж гүнд орж байгаа юм чинь те ер нь физикийн хуулийг бол одоо маш их одоо ашигласан гэсэн үг. Одоо хамгийн наазах нь те дуу чимээ хэрхэн багасгах уу? Дээрэс нь алтны тийм том хаануудыг ухахад ямар техник технологи ашиглах уу? Тэдний бүгд одоо те одоо хөгжсөн ерөөсө хүний одоо гар хөдлөмрийг багасгах ямар техник, ямар машин ерөөсө одоо хамгийн анх 1800-д алт ухснаас үүсээд одоогийн бидний магадгүй өнөөдрийн технологийн бол үүсэл бол алтны одоо уурхайгаас бол үүсэлтэй гэдэг би ерөөсө ойлгосон. Тэгээ хамгийн одоо гүнд орж байгаа учраас бүгд лан гэрэл анх 1800 оны үед ашигладаг гэсэн бэлээ. Лан гэрлэстэй чийдэн бий болсон шүү дээ. Чийдэн гэрөөс юм уурхайн гүнээс бол үүсэлтэй гэж үздэг юм лээ. Тэр хамгийн доош ухах тусам бол хүний
одоо агаарын даралт өөрчлөлтөв, эрүүл мэндийн салбар хөгжсөн тий. Тухайн үед одоо хүмүүсийг ямар хувц өмсүүлж одоо тийм чигнээс одоо дулааныг алдагдуулахгүй байх уу гэдэг одоо тийм сүл одоо тийм шинжлэх ухааны олон зүйл үүссэн гэдгээс ч юм уу тэр зүйлүүдийг бол бюроос тэр гүн рүү очиж ойлгосон. Би бол алтны уурхайн одоо музейг үзэл тийм ер нь алт яаж ухахыг ойлгох юм болов гэж би бодож орсон. Гэтэ би дотор нь очиод шинжлэх ухаан ерөөсөө хэцүү нөхцөл байдлаас хүмүүсийн одоо одоо яагаад гэхээр одоо бодолтой тухайд одоо яг одоо хүний одоо өдрийн зардал болохоор ажлын зардал нь бол өдрийн 18 австрали доллар бол байсан юм билээ. Тухайд 1800 оны үед. Тэгэхэд бол тухайн Австралийн засгийн газар юу гэж бодож байсан бэ гэхээр яг хүмүүсээр ажилуулад мөнгөний өгөөд аваад иж болно. Хамгийн одоо бидэнд хэрэгтэй зүйл бол цаг хугацаа. Тийм учраас бид нар цаг хугацааг очихын тулд бид нар яалтчгүй шинэ одоо уурхайн машин технологиг бол үүсгэх хэрэгтэй юм байна гэж үзсэн. Тэрний хажуугаар аюулгүй ажиллагаа гэдэг маш том салбар гарч ирсэн. Тэгээд дээрээс нь тэрний хажуугаар мэдээж өмнө ярьсанчлан шинжлэх ухаан гэрлийг хэр урт хугацаанд 24 цагийн турш ажил болох вэ? Доошоо цахилгааныг яаж оруулах вэ? Цахилгаан одоо тийм стан одоо цахилгаан том утсуудыг хэрхэн аюулгүйгээр оруулах вэ гэдэг маш том шинжлэх ухаан, маш том техник технологи тэр одоо гүнээс бол үүсэлтэй байна гэдгийг бол ойлгосон. Тэгээ надад энэ гүнээр аялж байгаа нэг таалагдсан зүйл нь юу байсан бэ гэсэн чинь бид нар бүгдээрээ ингээд юу үзсэн, каск үзсэн байгаа. Каск мань бүгдээрээ гэрэлтэйсэн. Сэнцээ одоо 3 толог бүгд гэрлээ унтраа гэсэн. 3 толог гэрлээ унтарсан чинь бүр хав харах уу. Тэгсэн чинь ингээд 3 секунд ингээд та нар дотор тоолоорой гэсэн чинь 3 секунд тоолсон чинь манай хөтч маань тэгжилсэн. Дэлхийн ертөнд цаг юм хав харах уу байсан. Хүн төрлөختөн гэрлийг бүтээсэн. Гэрэл ингээд чийдэн ах бүтээсэн. Бид нар одоо харж байгаа, хөдөлж байгаа. Бид нар цаг хугацааг бол урагшлуулж чадсан гэдэг зүйлийг ярьсан. Тэрийг сонсоод би бас нэг амар гоё тийм одоо бас шинэ зүйлийг бол мэдэрсэн. Ерөнхийдөө ингээд музей ингээд гоё зүйлээр ингээд үзэж яваад хахад өөрийгөө ингээд энэ ертөнцид яг энэ шин зуунд амьдарч байгаагаараа би бол маш их баярлсан. Магадгүй би тухайн үеинд алт ухаж байгаа үеийн ч юм уу дайны үед амьдарч байсан бол ямар ч тийм ирээдүй байхгүй. Өнөөдөр би одоо ямар дэлхийн ертөнцийн ямар зууныг туулаад өнөөдөр би болсон бэ гэдэг түүхийг мэдэхгүй ч юм уу олон зүйлийг үз гайхшгүй. Тийм учраас би яг тухайд юу бодсон бэ гэхээр яг л энэ зуунд, яг л 21-р зуунд яг энэ техник технологи бүх зүйл хөгжсөн. Бүх зүйлийг би зүгээр л нэг тасалбар $30-40 төлөө үзэх, бүгдийг үзэх ингээд цаг хугацаагаар аялах боломжтой болсон дээр би яг энэ үед төрсөндөө би маш их баярлсан. Тийм гоё мэдрэмжийг алийг нэг алтны уурхаагаас олгож авсан. За та бүхэн маань ингээд бэндээгээ хотоор бас ингээд Австрали ирээд ингээд аялах юм бол энэ бол маш жижигхэн хот. Тэгээ үзэх юм гэх юм бол ерөөсөө ийм нэг алт л юу нин тэндгүй ингээд галерей мэлрээ музейг нах бол дандаа энэ жижигхэн алтууд зардаг. За энийг би ингээд $20 авч илүү ийм хөрхөн алттай болж авсан. За өөр танилцуулаагүй зүйл маань гэх юм бол энэ Лейк Бога гэдэг энэ бас газар очсон. Энэ Лейк Бога гэдэг газар нь болохоор бас тухайн үеийн 2 дугаар дайны Япончууд бол Австрали маш их ирсэн тухайн одоо ирж суурьсан. Тэгээ Лейк Бога гэдэг газар маань болохоор Япончуудын маш их тийм дайны онгоц амар их алдартай. Маш олон тийм сүм хийдүүд болоос байт юм билээ. Тухайд би өөрөө христэн шатсан. Тэгээ сүм хийдүүдээс очиод ингээд God bless our home гэж юм уу тиймэрхүү ийм зүйлүүд худалдаж авсан. Лейк Бога бол яг хөө зүгээр би яг тийм яг Австралид очиод магадгүй Камбера хотод очих юм тийм дайны амар том олон музей байдаг. За тэгээд надад тэр нэг сонирхолтой санагдав. Мэдээж Сиднейд хахад бас ингээд музей үзэх дандаа нөгөө нэг усан одоо maritime гэж ярьдаг. Усан тухайн үеийн одоо тийм усны одоо юу гэж ярьд юм бэ тэрийг? Тухайд амар том мотортой том аяллуудыг дайны музей маш их гэдэг юм аа. Тэгээ maritime гэдэг нь болохоор усан флотын музей гэх юм уу тий. Тухайд мэдээж Австрали маань тэр чир даллаа учраас тий бас ч их тийм даллаа сорогддог ус
тийм зүйлээ сонирхдаг хүмүүс зөндөө. Би яг тийм сонирхдаг бол надад тэр зүйл бол нэг таалагдаа. Яг нь Легбо гэдэг газар л хүмүүс тийм гар урлалаар маш их зүйл хийдэг юм байлээ. Тэгээ гар урлалаар ингээд хүмүүс ирж манга зардаг. Энэ амар хөөрхөн юм загас. Тэгээд энэ загас хүмүүс энэ гар урлалын зүйлийг бас сонирхоод ийм худалдаж авсан байгаа. Энэ зүйлийг надад айгүй таалагдсан. Энэ болохоор I hope karma slaps you in the face before I do. Намайг алгатаас өмнө одоо чиний өмнө хийсэн үйл үртэн чиний хацрыг алгатна гэхэд надад энэ үгээс амар тийм сонин санагдаад бас энийг бас гар урлалын юм нэг хөөрхөн модон дээр ингээс хийлээд ингээд хойдол ингээд зүрх соронснаагаад ингээд зарцсан ингээд нэг 2-3 доллар ингээд зардаг. Тэгээд гар урлалын зүйлүүд нь л юм модон амар хөөрхөн амар хөнгөн тийм эко тэгээд энэ зүйлүүд надад амар таалагдаад ийм зүйл авсан. За тэгээд тухайн газараас модон зүйлүүд ерөөхдөө амар ихтэй юм билээ. Тэгээ энэ хөөрхөн ингээд миний зарим очихыг хүсдэг газруудыг ийм хөөрхөн хайрцаг болгоод ингээд зарцсан. Дотор нь ингээд юм хийгээд яг харахад ном шиг болж юм хөөрхөн хайрцагтай. Тэгээ энэ модон ийм зүйлүүд хүмүүс ингээд хөөрхөн хийгээд зардаг юм билээ. Тэгээ Нисланд би дахиж хизээ явах хэлж мэдгүй байна. Тэгээд Нисланд бүх юм алдартай үзэх зүйлүүд нэг юм. Би энийг нэг пассвортны гэр гэж авахд очиж онгоцны бодлоос нэг сайн шалгахгүй авсан чинь зүгээр юм юу яасан бэлээ жижигхан одоо поуч хийсэн бэлээ. Тэгээ Нисландын үзэх ингээд очиод ямар зүйлийг ирэхэд Нисланд алдартай юм бэ гэд энэ хөрхөн пассвортны гэртээ ийм болсон байгаа. За энэ хүү зүйлүүдээ л ингээд танил 2025 оноор ингээд аялсан. Очсон газруудаа танилцууллаа. За тэгээд цаашдаа гэсэндээ би ерөнхийдөө тийм музей, галерей айгуу тийм үзэх дуртай. Тэгээд 26 онд болохоор би өмнөд Азаар аялна гэж бодож байгаа. Тэгээд одоогоор яг өөр төлөвлөсөн тийм аяллаа маршрут одоогоор гараагүй байна. Тэг яг хуу дэлхийн яг хуу том юм музей туурууд ингээл австрал ирэх юм бол би аль болгон тэрийг үзхийг хичээдэг. Яг энэ өмнөх бичлэгтэр би нэг баллон гэдэг нэг шаараар бүр те сая 500 шаарыг ингээд маш одоо тэ 9 орны хүмүүс ингээд урлагийн бүтээл болгоод ингээд музей бол үзсэн. Тэгээ тэрийг яг өмнөх бичлэгтэрээ оруулсан байгаа. Гэх мэтчлэн би ингээд аль болох ингээд Мельбурн би өөрөө Мельбурн хотод ойрхон амьдарч байгаа. Тэгээ Мельбурн хотод ямар тухайн сар болгон одоо музей гардаг. Тэрийг аль болох алгасахгүй одоо очиж үзхийг хичээдэг. За ийм их олон зүйлүүдийг ерөөсөө 5-6 төрлийн музей бол 25-нд үзсэн байна. 26 онд ингээд баллонаас ахуулаад ингээ олоолон музейнуудад чааштай ингээ үзэх болно. Тэгээд ондоо чаналтай та бүхэн ингээд хамт байгаад маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр яриад уулзъя. Тэгээд түр баяртай.